Hey guys, юу яцгаан. За, шинэ дугаар эхэлсэн. Tips and tricks. За, энэ удаагаар би та нарт Dune Analytics-ийн талаар танилцуулнаа. За, Dune Analytics бол амар миний бодлоор бол амар хэрэгтэй tool гэж бодож байна. Яагаад гэх юм бол энэ Dune Analytics нь яг л нөгөө Power BI шиг адилхан блокчейн дээр байгаа датануудыг бид нар ингэж нийлүүлээд одоо ийм дашбордууд гаргаж болно. Тэр нь амар таалагдсан. Тэгээ хувь хүн ямар ч хүн өөрсдийн гэсэн дашборд гаргаж болно. Логиныг sign up хийсэн байхад. Тэгээд жишээлбэл одоо энэ 1 inch дашборд байна. Амар таалагдсан. Одоо curve-ийн дашборд байна. Тэнгүүтээ хэрвээ бид нар бас discover руу орох юм бол олон дашборд байгаа юм билээ. Тэгээд ер нь өөрсдөө бид нар ингээд query хийж болох юм билээ. Одоо би жишээлбэл энэ дэр одоо polygon-ыг сонгочих. Polygon-ыг сонгочоод би доошлуулж байгаа. Энэ away-с яг одоо ямар token-ууд байна гэдгийг харъя л та. Token-ууд гэж хаана вэ? За transfer дээр авчи. За би бүх transfer-ыг авчи. Тэнгүүтээ select all from гэд run ичи. За энэ бол амар том дата ирж байгаа болохоор амар удаа run-ыг хийж байна. Тэр хонд би тайлбарлаж илээ. За Dune хаанаас дата авдаг гэх юм бол ер нь бол томоохон node provider-тай ингэж харьцсан. Тэгээ өөрсдийн гэсэн node-тэй юм байлээ. Тэрийгаараа яг node-өөс блокчейний датагаа авангуудад database дотор хадгалт юм байлээ. Тэнгүүтээ бид нар хэрэглэгч бид нар бол юу хэрэглэж болох юм бэлээ? MySQL-ийг хэрэглээд одоо ингэж датагаа aggregate хийж болох юм байлээ. Тэгээд яг санаатаар харах юм бол бид нар бол Dune Analytics ямар ч smart contract discriminate хийдгүү. Тэр нь яг ямар даваалттай гэх юм бол бид нар ингээд өөрсдийн гэсэн smart contract-тэй submit хийгээд одоо саний шиг адилхан Dune Analytics-ийн өөрийн гэсэн database нэмэгдэх бүрэн боломжтой юм билээ. Тэр надад амар таалагдсан. За энэ бол зөвхөн амар удаж байна. Тэр хонд баг өөр энэ token мөгнийг харуулж ийта. Одоо жишээлбэл энэ tokens тэнгуүтээ cancel run transfer-ыг авч байгаа болохоор амар их. За nice tokens ангуудаа одоо ингээд шууд ингээд авагдаж байгаа. За энэ датануудаа бид нар авж байгаад dashboard үүсч болж байгаа байхгүй. Тэгээ төрөл dashboard илээ. Тэр надад аяг таалагдсан. За энэ яг ямар хүнд илүү хэрэгтэй вэ гэх юм бол ер нь ихэвчлэн одоо томоохон протоколууд заавал хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд Dune Analytics нь өөрөөсөө ингээд нөгөө блокчейн research хийхэд амар том powerful төлөвлөж байгаа байхгүй. Тэгээд бас ер нь бол яг query, extract, visualize хийгээд амар тусалж байгаа. Тэгээд бид нараас өөрсдөө smart contract нэмж байгаа өөрсдийн гэсэн dashboard-ыг гаргаж ирээд тэгээд тэрийг хэрэглэгчтэй үзүүлэх бүрэн боломжтой болчихж байгаа байхгүй. Эсвэл тэрийг ч гэсэн бас өөрсдийнхөө юун дотор хэрэглэх боломжтой байгаа байхгүй. Тэр надад их амар таалагдсан. Тэгээд удахгүй бас яг нөгөө API-тай болох юм билээ. За окей. За өнөөдрийн дугаар ингээд дуусчихна да. Тэгээд дараагийн дугаар хүртэл bye guys.